ерөнхийвэн тэтгэгч, сайн сайхны дэмжигч Алтай Констрат. Амжилтын тулгуур төрийн бас байгууллага Монголын үндэсний хэмжээний хамтын бүтээл. Миний амьдрал, суврал, нэвтрүүлэг. Би 100 оноор төрсөн. Мэндэлбэр хангалуун үрт төрсөн байгаа юм би. Би 4 бүстэй дүүтэй. Ганц ахын байгаа юм. Тэ миний цагаан намаа хүрээдсэн би юм уух юм шиг яах вэ? Миний цагаан юм аа юм уу гээ. Тэс миний бараагаар хүрээдсэн. Үний амьдрал гэдэг чинь сайхан юм аа. 100-ны үед би төрсөн хоон 3 төрлийн нүрийг одоо үзэж байна. Нээдэгээр намаа бодлоо болон чи. Одоо тэгээ хат ууй болно. Сайн юм аа. Цагаан намаа зүгээр эзэлхээ юм юм тий. Халуунаагаа сүм юм харам наа зүгээр. Одоо байхгүй байна. Оо гэгээ мэдгүй гэдгүй гэл ихсэхэж байна. За маа. Май. Миний амьдрал юм чинь мал гэдэг чинь Монгол орны амьдрал юу те эн чинь. Миний хоньнууд ит. Май. Май хавтдаг юм. Хай юу хай чавэ дэрэ чи. Би нэг зовдор нас чи хавхан юмсан. Яг зов бат гарахгүй. Зовгаа гарахгүй байна те. Энэ тэмээ гэдэг амьтан бол ерөөсө надад их ээлтэй. Би 17 жил далын хооронд доотал нь 25 инг батгал болж байсан. Тэгэхэд ганц ч хөлөө төлөвлөөгүй. Цугын саан. Ботгоон жигтэйх нь номхон цугаараа. Тийм байдیں۔ Ботгоон ка унах шиг хоорхон хөгөнчхөн. Тэгэл тэмээгээ дуудана. Тэмээ манай нэг ах нар ямар ч хангал тэмээ хүнээс л авэ дэрэн дорн бие маажж байгаа номгоруулаад унчихдаг. Энэ тэмээ шиг сайхан та байхгүй. Наттас юм идэх юм нэх зүгээр. Намаа гэж юм хөдөл. Хай баяа энэ унчоод байгаа хөл яасан бэ? Тавгам дан юм шаацсан болов. Би чинь 6 хантаа гэрэндээ 50 шуху ботгоон гамшиг шуурганд авар агарч байсан. Тэгээ намайг улсын сайн малчинд ирээдүйтэй хүү юм гээд манай баг 4-р багаас сонгосон. Би хамгийн баг нь 18-тэ орсон. Тэгээд 18-настай анхд цугаар сайн малчдын хуралд очиж хөдөлмөрийн говьяаны улаан туга одон хамгийн сайн малчин аварга малчин гэж өмнө говь аймаг байхад чоо болсон зүүж өгсөн. Хоршоны 500 хонь гэдэг малдаг байлаа. Тэгсэн гэрэн дээр 500 хонь над тоолоод өгсөн.
Төгсө 90 тоолсон чинь 503 байдаг. 3 хонь илүү байдаг. Тэр малыг тоо ёсоор наваач асуусан. Тэгээ би төвгөр их үнэн ч юм, шунлгүй юм гэж намайг шалгаруулсан. Би бол улс эх орондоо хийм бүтээсэн. Улс эх орондоо хийсэн юм одоо бүгд болж байна гэж бодож явуудгийн тийм. Ба ялтай барилт явах үрлэг өгчээ. Оо харин тийм байна. Хоёул одоо гангарч аваад явж гээд. Аа тэгээ ичихэд байлиг сайхан гоё отол байгаа юм байна. Харин ч наа хөхөн чи. Энэ одонгийнхын барил ингээ зөв үү? Зөв үү, зөв. За цц. Тав, жар, жаран таван жил цуван нүрэд орж байсан тий. 70 жилийнхээ ялтай баярыг л хүлээж байсан хүн бий чи тий. Гэл одоо энэ үед ярьж сайн сайхан болж байна. Дэлхийн 2 дугаар дай 361 улс, дэлхийн хүн амын 80 орчим хувь, 110 сая хүн цэрэг татгатан оролцсон хүйтэн дайны хүндчилүүдэд Монголын ард түмэн шууд гар бие оролцоогүйч, зөвлөлтийн улаан аримд сайн дураар туслах хөдөлгөөнийг өргөнүүлж, бүхнийг ялтын төлөө, бүхнийг фронт гэсэн хүрээндээр ажиллаж амьдарч байла. Монгол Улс нийт 5 удаагийн бэлгийн цуваа явсны 3 дахь цувааг бүгд найрамдах Монгол Ард Улсын Ерки сайд Маршал Хорлогийн Чобсыг яхалсан 40-д хүнтэй төлөөлөгчдийн томоохон бүрэлдэхүүн хөрөгчээ. Төлөөлөгчдийн дунд 19 настай малчин охин цэгмэд багтсан байлаа. Тэргүүний улсад Чавасынгийн татар явсан. Чавасын тэр аймагаар тийм тэргүүний хуу явуулаа гэж тэгж юм болж байсан. Тэгээ намайг анх явахад манай муу ичи манай одоо өдөөх юм ах яаж чадах юм бэр дайны газар ч гэдэг хойш орохшаа гуйгээд л байсан тий. За сайн яваад ирээрэй миний охин. За миний сайн суудгаарай охин сайн яваад ирнэ. Төчөн хоёроны 11 сарын 26-нд манай Улаанбаатарын гаргаж өгсөн байгаа юм. Тэгээ бид чи яваад цагааргийн дамжуул гэдэг тэн дээр нэг модон шалан дээр хонцоод маргааш нь 28 км яв хилд аваад тэгээ намуу шиг дээрээс могонцсон. Байгаль талаан баруун хөвөөр ороод тэгээ олон төмөрийн дагуур ороод өдөр шөнөгүй яваад юу санаад орсон юм өсгөө. Тэгээ 12 сарын 5-нд багцаал дээр уусан. Багцаан тогтох. Чой уусан. Манай бүх төлөөлөгч би тэрний хамгийн өмнө нь ингээд инээгээд уусан газар багцаал руу. Тийм нэг сайхан зураг байдгийг энэ алан байхын хаа юм. 217 вагон байлаг байцсан байт. Мах ховтос. Дээл ховтос хийх арис нөхийгэн бүгдийг нөхчөөсөн. Дандаа фронтын зүг.
Монголын ард түмний чин сэтгэл цаг наргүй хөдлөмөр өгсөн нийт 236 вагон билет 9 сая 252,340 төгрөний тусламж хүрсэн юм. Өөр ингэж харамсалгүй рүүлч шүү гэж бодолгүй ээрч нэгсэн хувцасаа эхлээд эмээлтэй хүлгээ хүртэл өгч байсан ардын сэтгэл дахиж хармааргүй дахиж хүсмээргүй тайн гэдгийг эсэргүүцж байсныхаа. Би өөрөө 1000 төгрөг 5 хонь нэг морио өгч байсан фронтонд. Жинхэнэ миний хувийн билег дээр. Тэгэхэд манайх адуу цөөхөн байсан, ганц морио байсан тэрнээ өгсөн. Тэгээ мэд чинь билегэн хувааж яваад Болтон Сөврон, Севертловсын фронт, Калинин, Сталинград юм дөрөн хэсэг болгоод билегэн хувааж яваад тэгээ явсан юм. Бид нар тэр хамгийн их хүнд гадны фронт нь ч гардан байлдаж байсан фронтонд ингээд очсон юм байгаа юм. Уруухай шинэлтэй, уруухай башаалтай, өрөвдөхөр цэргүүч одоо ингээд оно нохоо хэвтэж байгаа юм шиг л давшиж байсан. Өмөрөнтер төвс цулаад дээр нэг цагаан дав хатчаа дээр нэг шиний хэл хатчаа тийм байранд 7-8 хонсон фронтон дээр бэлгэн тараагаад газар дээр охиовтой тийм ийл байхаа арга байхгүй тэгээ нэг энэ цагаан юмар модчихсан цас нь их тэрнийх өнгөтэй юмар явж бэлгэн тарааж ийсэн батэн ч одоо тэр фронтон хамгаалагдаж агарын зэнэд буузаасан машин хажуугаар явж байдаг байсан. Агаарын юу гэж агаараар хамгаалсан онгоц явдаг байсан. Тэгээд дотор нь бас явган цэргүүд явдаг байсан. Бидний 3 давхар хамгаалалттай фронтон дээр явж байсан. Манай сүрэн зовдараа гар уу ялж буцнаа бид энэ фронтон дээр гэж. Тэгээд одоо орой их мууны ангид дээр очиж их муугаар тэр моёор уцрын буудаад сүрэн зов дарга Монголын хамнаас гэж буудаад тэгээ намайг Монголын хаэмэгтэйчүүд залуучуудын хамна цэгмэ дээр буудаулна гэж тэгэж бол их муунаа тогтолсон. Тэгээ намайг сумарж байгаа маягаар их мууны бөхсөд дээр суулгасан. Тэгээд араас тэва дэрийг доктор нь шүүлгэн намай. Цэргүүч нь сумалж өгчхөөл. Тэгээд ийшээ өхөрлөө. За тэгээд чонгхан доктор арай л гэсэн тэгээд би тэгээд гар хон чадталтай л байтээ. Нэг хоёр гурван гэхэд нэг докторчин. Өнөө сумнэл гараад явцсан. Шумунчин дээр харсан мул гараад явчихсан дээ. Тэгээд бид 3 хүний сумны хэнтэн таарсан, 3 уландан таарсан юм. Тэг таардаг юм. Өглөө гар угааж байсан чинь бид 5 цагт уудсан юм. Өглөө 7 цагт босоо гар нуур угааж байсан чинь сонин дээр хэвлээд Монголын 3 төлөөлөгчийн буудлага найдвалд 32 грамм 4 их босоо нөөж байл гэж ирсэн. Хэний сумд таарсан хэмэт юм. Нэг таантал гар уу ялцсан хүн болдгийн да тий. Тэгэж байтал одоо нэг ажил боллоо л гэнэ. Тэгсэн чинь оноо намаа явхад хувьсгал Монгол танкийн цувааны мөнгө гээд амьтнаас хурааж явсан. Өрөх үрээс л мөнгө авч явсан байж. Аа тэгсэн чинь оноо мөнгө чинь иржээ. Мөнгө чи ирээд одоо танк болоод гараад ирсэн байна. Тэр танкийг одоо гардуулж өх ажил боллоо шүү л гэсэн. Улан арим анги нэг төлөвд Монголын төлөөлөгчдөд очисан газар бүхэнд
халуун тогтнор ухтан авч дайснаа дарж дахин алдраа мандуулж байгаагаа бахархан ярьж байлаа. Монголын ард түмэн эх орны дэмий жилүүдэд зөвлөлтийн улаан аримд хувьсгалт Монгол дан кинцваа Монгол ард нисэх нутгийн эскадрий дулаан хувцас хүнс хоол олон хүн акт мордон бэлэгдэж хүн төрлөлтийн хаши эцгийн хариулаас аврам хамгаалах хэсэлсэн. Чо болсон 10 дугуйтай нэг том танкийг Монголын ард түмнээс гэж гардуулж өгч байсан тий. Тэгэл удна тэр Москвагаас иш тэр 12 дугаар баригаад гэдэг тэр танкийн тэн дээр очиж тэгэл би дундгуйхан өмнөөс үг хэлж манай дундгуйн хөдөлмөрчдийн хөрөнгөөр байгуулсан танка би гардуулж өгсөн тий. Тэгээ бетон тэр танка одоо ийм шаталтаа гэж үзүүлж байхгүй юу? Танк хөлөөл гэж өгч байгаа. Мундаг мундаг бүтэн мундаг дайраа дайраа гарч байсан тий. Бид носыг бэлэг тарааж ирчээ тэр Сталин гэдэг хүнтэй уулзах гэж тэгж хүлээсэн юм байлээ. Тэгэхээр 2 сарын 2-нд одоо Сталин бидний хүлээж явна гэсэн гэж тэгдэг. Тэгээд бид носыг хамгийнхаа гоё хувцас амсаарэ хөшүүр зүүн мөсөө мэсвэ авч орохгүй шүү байл. Тэгээ хөрөөмөлд хүлээж явсан нэг орон 7 цагаас. Анхан ороход л ингээд өөдөөс л бороо ч юм уу шүрсгээл биднэл хэр тоосыг арилгадаг юм аа. Ингээл зэрэгтэй ихэн салхи болоод орсон. Тэгэл орчоод байж байсан. Оноо стад надаа энд цууж байх юм уу бид очоод гар өрөх юм баг гэсэн чинь. Байдгүй бид нар ингээл боогноод ингээл хаанаас гарч ирдэг юм болгоо. Ингээл нэг удаа хошиг татсан даа. Энд тэндэл тэгэл зогсч байсан. Тэгтэл тэр хойноос нэг хэдэн хүн гараад ирлээ. Харсан стадны зураг нь харагдана. Тэгэл хурцрээл гараас мэрэл дараас чигээл битнэси барьал ингээд тэгж ятал чоо болсон тэр тэндээ тосч ирээл гарвал аа тэгэл стэн сайн сайхан явж байна уу гэчихээ тэгэл зөө ийш орон шүүл толгоо гондох юм бид тэгэ орсон чин цайлга банка тэрхгээд ингээд суудсан байд тэгэ цугарангийн нэрийг ингээд жагсаасан тэр энд суугаараа гэд тэгсэн байлээ тий тэгэ тэн дээр суугаа Сталин олон бэлт маасар баригдаж байсан тийм хэнөө бидэн тайлбарлаж өгсөн. Энд чи огтноо борцсон муурууд гарч ирээ зогсож байгаа шүү дээ гэж. Нэгтийн сайхан байранд нэг цаг хэртэй нэг хэнөө үзсэн. Миний хамгийн сайхан дурсан чи хамгийн сайхан чи тэр ноосовтой таарсан байхгүй юу? Ба Монголын хамгийн анхны баатар цэгмэдгүй сайн уу гэж. Би Эх орны тайнаар жоохон насандаа баатар болсон сайн үгэл бүтэр ингэж л гар барилцаж уулцсан анх тий. 69-тэй 2 залуу чи 2 залуу байлгүй яхан. Хин хиндэ таалагдсан зэрэгс зурга авахгүй болцгаас юм байгаа үед. Залуу хүн хоёр төрх. Зан зангаж тань амжилгүй. Замын дунд очихнаа гэж хин сонхов. Тэгээ ил 12 гэдэг мундаг тай монгос ихе байх байлдааны зэвсэгтэй. Онгоцны дарга нь одоо энэ хоёрыг авч нэг нисэй гэхгүй юу. Тэгээ батарейг авч нисээ. Хоронтон байгуу нисээ. Цаг шихуу нисээ. Би энэ хэлийг мэдэхгүй болохоор юу гэж ярих хэвтэй тэгээ. Яривал ярмаар л юм хүм байсан тэгээ. Хэл нэвтрэхгүй юм ч одоо яах вэ? Анаа учиртай гурван толгой дээр аягныхаа аутан тгээ явгаад одоо намсалмаа тгээ хоцордог байж тийм уута гэсэн. Ноос болохоор анаад тэр герман маягийн нэг тийм хөөрхөн ирээчтэй хотог өгч би тэр тийм юм юм да дурсч уусан тий. Жарын дөрөнгөнд нэг орсоос нэг захаа ирсэн. Би тэр захаан дотор ноос байгаан битсэн байх гэж их гордж байсан юм аа.
Тэгсэн чинь би хэний ноос уян захаа байгаагүй. Дахиж уулцсан гэж би их бодж байсан. Яа ноосго одоо амьд байдаг бол нэг уулцсан санддаг энэ амьд үйл болсон юм шиг байгаа юм. Зүйл толгойд болсон баатар Ноос Виктор Петрович 1945 онд байлдааны даалгавар гүйцэтж яваад баатарлагаар амьэрсэжээ. Өдий олон жилүүл мартагдах хөнгөн цагаан хүлгийн дүү бүх Монголын хаяанд ч хадах шиг. Тэнгэр удамгын тэмээчин бүсгүй тэнгэрийн хаяатай зэрэгцсэн мэт тийм л сайхан нутагтаа амьдарч явна. Манай нэг хүүхдийн нэмэн аав нэг хүн манай дэлд нэг 4 жил 5 жил манайд орж ир сууж байсан юм. Би нэг цоох адуутай болчиход тэгээ манай ах нар яах мур малан цай юм адуун цай юм яах энэ хүн байж л байг. Тэгээ нэг хэдэн хүүхэд өгч авсан юм. Илүү ч юм байхгүй тий. За нэг тийм хүн байж байгаа тэгээ салсан юм аа. Яа тэр болдгоо агсан тавина бат отхоо санаатай. Эхлээд болов хам. Би бол залуудаан 32-ийн дотор 8 жил 7 хүүхэд гаргасан. Хонь юмаач ган жил үгд төрсөн. Би ч өдөр хүүхдэн ижийнхээ буян, нага цахайхаа буян өсгөөд боожуулаад тэгээ хүм хийцсэн юм оо. Тохгүйхан ханиуснаас үгүн дээ. Дөрвөн сайхан хүүхэн байсан дөрвөлэн 10 сарын дотор яваад өгсөн. Жар жар насан дээрээ явсан. Хорвогийн жим юм яхав бэ ганц над дээр байгаа штэ. Ирин дөрөв насыг хүрчээд ийм хий цуух юм. Зүгээр сүвэлчин. Юмаа уян. Оюухай байвал уян байч энэ одоо. Өгшөж бакагийн наранд явах уу? Аа. Бакагийн наранд явах уу? Одоо хийдээ сэжээ ирэх юм. Маргааш ширнэ гэсэн шүү дээ. Маргааш ширхээ нөгөө өдөр явах уу? Ямар дайл өмс ч явах гэж наранд. Наранд уу? Тэ. Наринд саатай дээлэн өмсөнө. Хамтаа за өмсөх үү? Хамтаа жаах юм дээ, ярчиг мөр дарах юм аа. Аа, энэ миний нэг нандын явуудаг юм байдгийн. Захир гадлын үеэр би ээлжи олон инг батгал болдог байлаа. Тэгсэн чи манай нэгдэл одоо нэг ингэнд 10 шууд даргал өгчээ гэж даалгавар өглөө. Тэрний нь би чинь ботгоо боожуулахын сайлан саах юм. Хэдийд нь тэр аргалыг нь хурааж өгч чадхав дээ. Тэр даалгавар үйлөлөөг болохоор нэгдэл чи миний 30% суутгаад авчихдаг. Тэмээ, ингэн тэмээ гэдэг чи хоргол баас нь баг байдгийн. Тэр учраас би малж ах уу юм. Ерөнхий сайд дээр орхио ерөөсөө энэ ямар ухаантай юм гээд орсон юм. Тэгээд ороод уурцаж хэдэн цаг ярьж хөөрөөд тэгээд цэдэн балдарга тэр цэгмэдийн хүсэлтийг биелүүл тэр аргал хорголын хөнгөлж үг гэж даалгавар өгсөн юм байл. Тэгээд цэдэн балдарга надад энэ цүнхийг дээлийн менчүүтэ өгсөн.
Би нэг муу саарлаг тийм муухан цүнхтэй л орсон байсан юм байна да. Тэгээд өгсөн юм байгаа. 3 янз сайхан чишүүртэй. Аюуны хариу өдөртөө агтны хариу жилдээ гэдгийг. Тобачид цоотон мо цоотолоод миний номхон хөгшин морч хаа хүсээ тэг алга болсон байсан. Тэгээд орос руу би энэ бямбанагаар нэг захаа бичлээ. Яг надад нэг унааг одоо би номхон мороо зарчхал үхүүлчихлээ гэсэн. Тэгээд нэг жирийн захаа явуулсан байсан. Тэгээд одоо энэ орос элчин Тэгэхэд одоо хин Тэркавцгий гэдэг орос байсан баха. Тэгээд харин нэг яам өгсөн, яам ирж аваа гэсэн байсан. Тэгээд би очиж яваан очиж авсан. Дараа нь тэрний чинь хойтон жил 2002 онд надад жилдээ идэж барахгүй. Будаа, гурил, цайнил, хүний бүх хэрэгцээ нийлэнэл гойман. Өөрснийхөө 2 жибээр салхин сэнсний хамтаар асарч өгсөн надад. Би Оросд том нэртэй хүн юм билээ. Орос над таартай юм билээ. Би Орос хаард мөндөж хайртай. Дандаа Ахматай чингэж ярьдгийг намайг. Яриа нь бол Ахматай чингэж яриад байдаг. За тэгээд энэ батлан хамгаалах юм өгдөггүй юм. Чи Японоос хүн алаагүй хүн гээд өгдөггүй юм. Тэгээд би одоо бодход ерөөсөн Орос ахмад болвол над юм өгөх байх гэж боддгийг. Улс эхрэндөө чин сэтгэлээсээ зүтгэж ирсэн эгэл жирийн ард түмний гоё. Эрэгчлөөд Монгол орны гавья шагналаас дутах юм. Энд чинь ингээд эргүүлдгэн чи нэг ясны нэг маань байгаа юм да. Энд чинь би ганцхан харуу юм да гэж боддгоо. Замлын хорвоог юм ямитан амгалан тайван сайхан байгаасай гэж би нийтдээ юм бодож суудгийн тий. Энэ миний тэмээний утсаар хийсэн юм бүгд бүх цайраад хүнд өгнө. Сармийн хуталдан анхны 1500-аар өгч байсан. Сүүлдээ байцхад одоо 4000-аар өгөөд одоо тэгээ индлээ 5000-аар өгнө. Та нарыг авбал 5000-аар зарна да. Үйлэн санах сайхантай үр ачийн бүгд энэ л буурай. Үүхд өгнөмнийн гэрч байж үдлэх амьдралын эзэн байсаар үүрлмөхийн наранд амьдралдаа гэвүүлэн явна.